Улсын хурлал мэдээлэл хэрэг одоо бид хууль хэлцдэг үндсэн өргөн маань энэ. Тэгвэл өнөөдөр бид бас нийгмээ жоохон мэдэрмээр байна. Өнөөдөр энэ утааны байдал одоо тэр гамшигын гэдэг үг нь багтчаад байна шүү дээ. Утааны асуудлаар засгийн газар холбогдох яамдууд ямар ажил хийж байгаа юм? Одоо ер нь яах юм бэ гэдэг асуудал бий болчиход. Хоёрдугаар нь ханьяа томооны асуудал газар авчлаа. Бид нар бүгд энэ асуудлыг хилэлцсэн. Эрүүл мэндийн яам бие даагад энэ асуудлыг шийдчнэ л гэсэн. Өнөөдөр бол эмнэлгүүд дээр коридорт хөөхд хэвтэж байгаа асуудал бол энгийн асуудал болоод шалан дээр хэвтэлт. Ийм одоо хоёр том асуудал байна. Энийг бол би өнөөдрийн хилцэх асуудал байх юм уу, маргаашийн асуулт байх юм уу, заавал орох ёстой. Бараг маргаашийн хүлэх ямар ч боломж байхгүй. Хөөхдийн эндэгдэл ихтчлээ. Мэдээч хэрэг утаа бол шууд ханьяд үсгдэг нөхцөл биш боловч энэ ханьяадыг хүндрүүлж байгаа тийм нөхцөл түлэх үлдэн болоод байна шүү дээ. Тэгвэл өнөөдөр би бол энэ утаа ханьяа томооны асуудал бол улсын хурлын анхаарлын төвд байх ёстой. Улсын хурл засгийн газар агентлагууд энэ асуудалд онцгойлон анхаарч бид нэр тодорхой арга хэмжээ авахгүй бол байдал хүндрэлээ. Хууль яриа сууж идэл цаанчин хүүхдүүд маань амь насаа алдаад байна. Тийм болохоор зэрэг би улсын хурл бол анхаарлын төвд энэ асуудлыг авах ёстой гэдэг ийм сандыг гаргаж байна.